За, энэ харагдаж байгаа бол алдарт хөгжмийн зохиолч Моцартын гэр байна. Сайн уу? Энэ үг Playmobil шүү дээ. Та нар аль болохоор. За. А бид хэд Моцартын оцонд явж байна. Одоо бид Моцартын гэр лүү орох гээд явж байна. Гурван давхрын. Уучлаарай, Австрийн Салцбургт төрсөн юм байна. Моцарт маань амьдарч байсан гэр нь юм байна. Моцартын хийл. Үу. Миний хүү хийл хөгжимд дуртай билүү, пианонд дуртай билүү? Пиано. Пиано. Өөжмаа Моцартын үс байна. Энэ юу юм бол? Энд амьдарч байсан байх. Одоо энэ эдэлж хэрэглэж байсан зүйл юм шиг. Энэ гараад Моцартын ээж Моцарт төгөлдөр хуурай тоглож байна. За, юу гэж юм нөхөө? Энэ портрет бол Моцартын хамгийн гоё зурсан. Энэ бол 2 жил дээр тал тал жилийн өмнө үхэхээс өмнө 2 жил дээр тал жилийн өмнө зурсан юм байна. Энэ зургийг үү? Аа. Моцарт Германд аялж байсан байна. Тэгээд Дорис Шток гэдэг хүн Германд амьдардаг байсан байна. Тэгээд тэр Моцарт Дорис Штокоор таарад зургаа зуруулсан байна. За. Жижигхэн Моцарт. Die Birth төрсөн өрөө гэж байна. Die Birth room төрсөн өрөө. А, энэ өрөөнд Моцарт төрсөн юм уу? Аха. Хэзээ төрсөн бол? Энд байгаа. 1 сарын 27 1756 онд. Аа, 1756 оны 1 сарын 27 төрсөн. Хөгжмийн зохиолч Моцарт маань энэ өрөөнд төрсөн юм биш үү, тий? Тий? Тоглож байсан хөгжим вэ? Сая бид нар энэ байшинд орж ирсэн, тий? Энэ яг гадаах дээр дээр үеийн юм байна. За. Мужмаа энд юу гэж байна? Энд юу гэсэн бэ? Энд үү? Энэ үү? Энэ Моцартын хэн бэ гэдэг юу гэж байна? Аа, энд нөгөө нэг Моцартын энэ дотор байгаа юм. За, юу байгаа гэж байна? Моцартын үс. За. Тэр байгаа. Тийм байна уу? Хоёрт юу байгаа гэж? Хоёрт. Моцарт энэ дээр байгаа. Та нар эд нар хараагүй байж магадгүй. Эдний энэ бөгж. Яг бөгж үү? Аха. За. Энэ хоёр дахь байхгүй юу? Гуравт нь юу юм? Гуравт. Бас энэ дээр байгаа юм байна. Аа, энэ тийм. Энэ хэдийн нэг ахаа. Энэ ээж гэж шүү дээ. Эсвэл тэр. За. Моцартын Дөрөвт. Тэр Silk Wallet гэж шүү дээ. Аа. А, Моцартын ээжийнхэн юм байна энэ. Тэгээд Silk Wallet байгаа. Silk Wallet хаана? Тамхины хэлцэл байгаа. Энэ Silk Wallet-ийн энэ нөө нэг төрөвч. Төрөвч нь энэ юм байна. Tobacco case. Тамхины хайрцгийг нь олъё хоёлаа. Жижигхэн болов. 6, 7, glaube ich. Ja. Ach so. Тамхины хайрцаг энэ юм шиг байна. Мэт. Pearl Buttons гэсэн шүү дээ. Аа, Bro, stop the restroom. товч юм бэ. Аа, товчнууд нь, цовдон товчнууд нь юм биш. Тийм биш. Ээ жоохон. Аа, за. За, тийш орж юм уу? Ахаа. Exit тийшээ гэж байна. Ийшээ 0 байгаа юм байна. Ийшээ 0. Ай, 0-ийн нү. Чи энэ музейн өнөөдрийн музейний чи тайлбарлагч болохоор хурд гараад байна. Оюутны дээр ийшээ явсан юм уу? Тэр үйл яах вэ? Мэдэхгүй. Гарсан байхаа. Аа, энд 0 байсан. Угаасаа одооны 0 нэг болов. Мэдэхгүй, дээр үеийн 0 юм шиг байна. Моцартын хөшөө. Ийшээ юу вэ? Моцартын төгөлдөр хуур. Битгий хүрээрэй. Алаарамтай гэж шүү, алаарамтай. Битгий хүрээрэй гэж юм. Тэнд юу гэж бичсэн бэ? Энэ төгөлдөр хуурны талаар бичсэн юм шиг. Моцарт энийг зарсан байна. Копенхаген руу. Аа, тийм үү? Аа. Одоо бохоо. Үгүй. Энэ 2006 онд хүртэл Копенгагенд байсан гэж байна. Моцартын бичсэн рекорднууд гэж байна. Аа, Моцартын хүүхдийнх нь найз залуу. Моцартын гар бичиг лөө. Аха. Моцартын нөгөө нэг төгөлдөр хуур тоглодог нөгөө нэг юунууд, нотнууд. Oh my gosh, энэ номыг хар даа. Яасан том зузаан юм бэ? Энэ бол Моцартыг хийсэн юм байна. Gosh, Моцартын төгөлдөр хуур шүү. Бас тоглодог байсан юм байна энэ төгөлдөр хуур. Моцартын хийсэн юм уу? Мөн. Энэгүй цонхыг хараа. Юу? Ийм байсан юм уу? Цонх нь хүртэл үзэм болсон юм шүү дээ. Тийм шүү дээ. Дээр үеийн тий. Аха. Ау. Come on. Энэгүй энэ Тийм тийм. уран бүтээлээр түүрэг байсан болов. Энэ уран бүтээлийн юм байна. Тохоо. Энэ юу юм бол? Оо за Моцартын уран бүтээл юм. Харъя. Пианогоор Аа, энэ копи юм байна. Моцартын хоёр дахь төгөлдөр хуурных нь копи юм байна. Энэ дээр нэг юм байна даа. Бас дээр үеийн юм биш. Бас дээр үеийн автор гэсэн юм биш. Тийм үү? Аха, доор нь тэр энэ Моцартын нэг юм байхаа. Карл Томас. Аа. Энэ хоёрын нэг нь Моцарт юм байна. Тэгээд нэг ах энэ ах энэ Моцарт юм шиг байна. Юм шиг байна. За. Би сонсомоор байна. Би одоо би ай яах вэ? Яа За юу чи? Тэгээд хоёлоо. За төгөлт. Хэлээ англи болгоч. За англи хийж чадна. А үгүй English. Одоо энэ герман болох уу гэж асууж байгаа байхгүй юу? You music. Аа Шүү. ямар ч хамаагүй дээр дараа. Хөгжим явахгүй, энэ бол зүгээр бичмэдэн юм байна тий. Тийм шиг энэ. За, тэгвэл хоёулаа хөгжмийг сонсъё төхөө. За одоо. Явж гин үү? Явж гин. Мэддэг юм байна уу? Нөгөө юу, Interactive playback хоёр дахь энэний дараагийнх дээр. За, ойлголоо. Одоо нөгөө Моцартын дэлгүүр мэлгүүр рүү нь оръё. Хоёр давхарт байдаг нөгөө нэг дэлгүүр мэлгүүр рүү. Одоо нөгөө Моцартын дэлгүүр мэлгүүр рүү нь оръё. Бетховен ч нээрээ Моцарттай үздэг юм биш төгөлдөр хуураараа. Аха, өрсөлддөг юм биш. Бетховен ч бас Австрийн юм шиг байна. Тий, Бетховен ч нээрээ төгөлдөр хуур чинь шүү бас. Энэ бай. Алтан. А өөр юмнууд харъя. Нөгөө нэг дэлгүүр рүү нь оръё гэсэн шүү дээ би. Энэ яг Моцартын пиано муу гэнэ. Тэгээд энэ копи юм байна. Моцартын тоглодог байсан төгөлдөр. Моцарт чинь зөндөө төгөлдөр хуурдаг шүү дээ. Oh my gosh, юу вэ? Моцартын тоглолт. Энэ Моцарт. А би нэг харъя. Зураг байна. Зураг. Үу, цаас оригамигаар хийсэн Моцартын гэр шүү дээ. Жижигхэн Моцартын гэр. Берлинд хийсэн байна энийг. Үу, дэлгүүр рүү нь орж үзье аав. Оо, come on, come on. Энэ гэр дөө. Юу вэ? Моцарт хийлээ тоглож байна. Юм биш. Oh my gosh, гоё юм. Эндээс гоё юм аав. Харнаа би. Моцартын аяга. Моцартын Станли. Оо, Моцартын. Oh my gosh, дахиад тийш тий. Аа, дахиад тийш тий. Энэ Бацкан дахиад тийш тий. Oh my gosh, энэ гарда. Music note. Усанд ороход төвдөг юу? Моцарт. Моцарттай усанд орно гэж үү? Авал. Хөргөчний наал авах юм уу аав? Энэ карта. Click TV. Мос Тэр өөр газараас авъя гэж бодож байгаа. За, ямар худалдаа авалт хийж вэ? Би сая энэ ганцхан Моцартын figure авсан чинь нэг ийм гами бэлэг өгчлөө. Тийм. Аха. Моцарт gummies. Моцартын gummy. Хэлсэн. Монголоор хэлсэн. Thank you. Bye bye. Bye bye. Энийг Моцарт тоглож байсан болов уу тийм дээр. Нөгөө биш энэ биш. Моцарт тоглосон юм байна. Сайн уу баяроо. Юм авсан. H B G P. Нөгөө нэг юм бөмбөр тэгээд хийл нөгөө юм хэвээ. Тэр дээр нэг шигээр яг тэр хөгжимд одоо бид гурав хөгжим дарна заяа. Заавал. Болон чи наа дээр гიშгэжээ. Чи энэ дээр. За би энэ чи энэ бөмбөр дээр гიშг бөмбөр дараа. Чи. За би одоо энэ дээр. Тийм ээ. Наа чи бишгүүр ээ. Тийм. Оо, уялаана. Баярлалаа. Аа, бүрэн юм уу? Аа ёо ёо. Аа, За аяа. Миний үгээс яа хийл юм уу? Хийл байсан. Одоо уужим хоёулаа солиё. Тэгэхээр аян өөр болно. Аа. Миний охин ядарчлаа даа яасан. За. Уу. Мэдээ. За гараа. За дуугарсан. Оо, хүн нээрээ ийм Моцартын спикер авсаахгүй. Тэгсэн чинь үнэгүй энийг өгчөө. Тийм. За, хоёр л 8 биш дээ. Наа чи юу авсан ээж вэ? Моцартын фигюр. Ээж, аав энийг барьж ээжэд харуулах юм. Уутан ч Моцарт. Өө ямар хөөрхөн юм бэ? Хаана юм бэ? Дэлгүүр Моцартын дэлгүүр. Тэр орсон шүү дээ. Тэгэхээр энийг олж хараагүй. Яг урд нь тийш шүү дээ. Оцын. За явцгаая. За яа. Тэгээд барьж болов. Аа. Тэгвэл би Моцартыг гар барьж байгаа гэсэн үг шүү дээ. За бид хэд Моцартын музей үзлээ. Би Моцартыг гараар барьлаа. Таалагдлаа, гоё байлаа.